Сайн мэдээ төгштэй ундрахан мэдээллийн хөтөлбөрийн даваа гаргийн дугаар хэлэхэд бэлэн боллоо. Та бүхэндээ мэдээг танилцуулъя. Захирлын сумын цэцэрлэгийн бэлтгэл бүлгийн хүүхдүүд хэрхэн сургуультай бэлтгэдэж байгаа талаар тайлагнаж, эцэг эх гэр бүлдээ тайланд өдөрлөгийн үйл ажиллагааг зохион байгууллаа. Энэ жил хэрхэн сумын 10 цэцэрлэгт 590 хүүхэд бэлтгэл бүлгийг төгсөж байгаа мэдээллийг сэтгүүлч Отгон Баяр мэдээллийг бэлтгэлээ. Би хамтран цэцэрлэг сурдаг. Эрдэм намтай ажилласан багш нартай баярлалаа, ах хүүхдтэй баярлалаа, аав ээжтэй баярлалаа, найзтай амжилт хүсье. Энэ арга хэмжээгээ нэлээд зохион байгуулалттай хүүхэд багчуудаа одоо юу сурч мэдсэнгээ аав ээжд нь тайлгансан багш сургууль хөгжүүлэгч урамшуулсан ийм одоо арга хэмжээний дор зохион байгуулж байна. За манай хэрлэн сүмэн дээр бол нийт одоо улсын 10 цэцэрлэг нэг яажд үйл ажиллагаа явуулдаг. Хоёр хувийн цэцэрлэг үйл ажиллагаа явуулдаг. За энэ цэцэрлэгүүд маань нийт одоо 1700-аад хүүхэд маань одоо сурч хүмүүжиж байна. За яг одоо манай бас цэцэрлэгийн насны хүүхдүүдийн маань хамрагдалт одоо яг 3-4 хамрагдж байгааг үл бас одоо яг хамрагдалт одоо бас тодорхой хэмжээгээр байгаа ч гэсэндээ анги танхимын дүүргэлт бол одоо яг стандартынхаа дагуу бас байх нь одоо өчиг тутагтай байгаа. Тийм ч учраас одоо энэ аймаг орон нутгийн удирдлагууд, улсын хурлын гишүүд бол одоо бас Хэрлэн сүм Чингис хотын энэ цэцэрлэгүүдийг өргөтгөх анги танхимын үйлчлэгийг нэмэгдүүлэх зорилгоор бол одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар одоо 1.5 тэрбумын одоо хөрөнгө оруулалтаар манай 1-р цэцэрлэгийн сургуулийн барилга одоо өргөтгөж байна. Мөн одоо 5-р цэцэрлэг өргөтгөж байна. Ирэх жилээс бол одоо цэцэрлэгээ одоо бас ихэ барилгыг одоо бас ярьсан төлөвлөсөн ийм ажилтай байна. Хэрлэн сумын хэмжээнд 10 цэцэрлэгийн сургуулийн өмнөх боловсролын байгууллагын 590 хүүхэд бэлтгэл бүлгийг төгсөж байна. Тэгвэл эдгээр хүүхдүүд цэцэрлэгийн туршид сурч мэдсэн зүйлсээ эцэг эх гэр бүлдээ танилцуулах үүднээс Эрдмийн Баяр тайланд өдөрлөгөө хийлээ. Уг арга хэмжээг Хэрлэн сумын засаг даргын тамгын газар болоод аймгийн боловсрол шинжилгээ ухааны газартай хамтран 3-р шилдэг зохион байгуулж байгаа бөгөөд ковидын сарсхлаас шалтгаалan 2 жил тэмдэглэж чадаагүй юм а. Сургуулийн өмнөх боловсролын одоо бэлтгэл бүлгийн сурагчид маань сурч мэдснээ эцэг эхчүүд нийт одоо иргэдтэй сурталчлах тайланд өдрлийн үйл ажиллагаа явагдаж байна. Тэгээ энэ үйл ажиллагааг одоо манай аймгийнхан бол одоо 3-р жилдээ хийж одоо хөвшөөд байна. Өнөөдөр одоо бүх ингээ аймаг даяараа хийж байгаа. Энэ жил одоо аймгийн хэмжээнд 1825 хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдаад өнөөдөр одоо ингээд сургууль бэлтгэгдээд гарч ийна гэсэн. Тэгэхээр ирэх намр бол бид бүхэн эдгээр хүүхдүүдээ 1-р ангид одоо элсэж авна гэсэн. Бид нэр одоо сургууль бэлтгэсэн байдлын судалгааг бас аймгийнхаа хэмжээнд 3 жил дараалан одоо хийж байгаа. Өнгөрсөн жил бүгдтэй хамтарч ингэ явуулсан. За ингээд энэ сургууль бэлтгэсэн байдлын үнэлгээнээс харахад бол хүүхдүүд маань ингээд нөгөө химнэл одоо тэгээд хөдөлгөө гэсэн энэ хоёр агуулга дээр бол бас нэлээд доогуур үзүүлэлтэд ингэж гарч ирсэн. Тэгээд тэр одоо бас энэ агуулгууд дээр нь бол энэ жил бүгдээрээ их анхаарч ингэ ажилласан. Тэгээд одоо сая бас хүүхдүүдийн тавьж байгаа тайлан маасын тоглолтуудыг одоо бас харсан баг. За тэрнээс харахад бол хүүхэд болгоныг одоо тэр химнэлтэй химнэлт сургах одоо тэр дуу хөгжмийн хичээлийг одоо сайн оруулах дуулаад ахасаа илүү нөгөө химнэлийг одоо бас хөгжимдөж ингэж сурах гэдэг одоо чиглүүлсэн. А мөн одоо хөдөлгөөн бол эрүүл мэнд гэсэн утгаараа одоо бас зөв хөдөлгөөн хөдөлгөөний эвслийг бий болгох энэ тал дээр бас чухалчлан ажилласаа.
Энэ үеэр уламжлал ёсоор бэлтгэл бүлгийн бяцхан сурагчдад хэлэн сумын цэцэг дарга бөгөөд Чингис хотын цахир шүрэн цэцэг дурсамж бэлэг гардуул сургууль хүмүүжүүлэх үйлдэл өндөр амжилт гаргасан 11 багшийг Чингис хотын хүндэт тэмдэг хэлэн сумын цэцэг дарга өргөмжлөл боловсролын тэргүүний ажилтан Монголын залуучуудын холбооны тэргүүний залуу боловсролын яамны жуух бичиг зэрэг шагналуудаар шагнаж урамшуул. Эдний баярын хувьд хүүхдүүд ангийн багш нарынхаа хамт баярын жагсаал хийж авьяаслаг сурагчдаа айд уу бүжиг ангиудын бүтээлийг үзэсгэлэнгээр өрнсөн юм аа. Уран бүрийн тогтоо за 3 модны юм. Одоо бэлтгэл бүлгийн маань энэ хүүхдүүдийн маань сурсан мэдсэн зүйлүүд маш их байгаа гэж би бүхнөл бодож байна. За тэгэхээр энэ хүүхэд багчуудаа цааш нь хөгжүүлэх, хүмүүжүүлэх тал дээр нэцэг эхчүүд маань сайхан анхаарат дараа дараагийнхаа багшид хүлээлгэж өгөхөд бас бэлэн болохт нь бас энэ зөний амралтаар бас сайхан хүүхдүүдээ цааш нь хөгжүүлээд багшийн заасан дуушүлэг гол нь хэл яриа за тэр сурсан одоо 100 хүртэлх тоог одоо энгийн нэг тоог нэг хийсвэрээр тоолох за нэгээс 10 хүртэлх энгийн одоо бодлогоодыг одоо нэмж хасаж бодож сурсан гих мэдчлэн олон зүйлийг үл яриул ярихад их таатай байна. Багш нь бол одоо тэгээд хэл яриа гарна гол нь бол цааш нь хөгжүүлэх тал дээр бас их хэцүүд мэн байнгын бас наашаа хүүхдүүдэд дагуулж явж байхдаа орчин тойрныхаа бүх жимийг ингээд ажиглаж харилцан ярилцаж энэ юу минийх үү гэс одоо энэ дараа нь яад гингээд гих талаас нь хүүхдүүдэд давтаж ингээд ажиллаад байвал миний хүүхдүүд бол сурахгүй юм гэж байхгүй бүх юм бол бүх зүйлийг л сурчсан чадцсан мэдчихээд дараагийнхаа нэгдүгээр ангид бол одоо бэлэн болчиход байна л гэж багш нь бол хэлэх байна да. Дөрөвөрийн ишгийн дугаараа аюулгүй төлөвлөсөж гэж. Хин гэдэлээ? Дундуршгүй хүмүүсийн нэгэн үүсгэж. Өнөөдөр чи ингээд гоё Эрдмийн баяр хайж штэ тээ. Сэтгэл ямар вэ? Их өрнөгийн хэр тэрэг байсан. Өчнөөр Чингис хааны үлгийн нутгийн эхний буцхан хүмүүс. Сургууль спортын чи цэцэрлэгтээ ер нь юу юу сурж авсан бэ? Мандаг байхыг. Судлал хийх эрдэмтэн баттай бүү. Мандаг байхыг сурсан. Хин сураарай шөмнөр минь. Бас сүлийг сай. Хүчтэй бүтээгч. Ирэн бодоорой. Намхан захсхийг сурсан. За бичгийн замын багцуд тогтсон. Эхний бүтээл хүндэ баярлаа. Хин сай уншихыг сурсан. Хинтэй амгийн 8 дэх цэцэрлэг. Хиний хэмтэй? Бацаахны давааж агаар. За өнөөдөр чи ямар баяр хайж байгаа лээ? Төсөлтийн баяр. За өнөөдөр гоё төсөлтийн баяр хийж ийн ямар вэ? Гоё юм. За чи цэцэрлэг таах хугацаанд ер нь юу сурч мэдэж авсан бэ? Төө тэгээ бас шүлэг тэгээд баярлалаа багштай. Мөн Эрдмийн баяраа тэмдэглэн өнгөрүүлж үх хүүхдүүдэд зориулсан хаан хинтий чуулгад зүггүй шөмбөлөж жүжгээр бяцхан төгсөгчдөд бэлэгэрж Чингис хотын призм жүжгийн дугуйлангийн сурагчдын бүтээлийг төлөвлөсөн юм а. Thank you.
дээ. За Хинтэй аймагт Хурдан морь унаач хүүхдийн дуу хоолойг сонсох тэдэнд тулгамдж байгаа асуудлыг шийдэх үүднээс шилдэг уралдаанч хүүхэд 2022 зөвлөгөөнийг Чингис хотод зохион байгууллаа. За тухайн зөвлөгөө нь улс статуудыгөө аймагт анхудаа зохион байгуулагдаж байгаараа онцлог хэмээн зохион байгуулагчид хэлж байна. Чингис хотноо 5 дугаар сарын 28-ны өдөр шилдэг уралдаанч хүүхэд 2022 анхдугаар зөвлөгөө болж өнгөрлөө. Тус зөвлөгөөний цанхан хүлэг морин спорт уяачдын холбоо Хинтэй аймгийн засаг дарганы тамгын газар болоод гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар нь хамтран аймагт анхудаа зохион байгуулж байна. Зөвлөгөө нь Сэтсэн хаан хүлэг морин спорт уяачдын холбооны тэргүүн тэгш жаргал болоод 18 сум 4 тасгадын 110 хурдан морь унаач хүүхдүүд болоод 50-аад уяач сумдын морин спорт уяачдын холбооны тэргүүнүүд оролцсон юм а. Хинтэй аймгийн Цэцэгхан аймгийн уяачдын холбооноос анхудаага Монгол улсад одоо уралдаанчдын анхдугаар чуулга уулзалтыг хийж байгаа нь энэ жил одоо үнэхээр сайхан байна. Ягаад гэхээр одоо манай Хинтэй аймгийн 2022 оны хүүхд хөгжил хамгаалалтын жил гэж зарласан. Энэ жилийн хүрээнд одоо бас манай уяачдын холбооноос олон зүйлүүдийг хийж байгаа. Энэ ажил нь л одоо өнөөдрийн сайхан чуулга уулзалт болж байгаа юм аа. Орон нутгийн төхөөрөмжөөр би Хинтэй аймгийнхаа Батбаруу сумын Нарийн хөл уяачдын холбооны тэргүүнээр одоо бас 10 жил ажиллаж байна. Манай уяачдын холбоо бол аймагта 5 удаа дөрвөлсөн улсын шилдэг холбоо. Энэ шилдэг холбооны хувьд бол ерөнхийдөө бас бидний уралдаанчдынхаа эрх ашгийг одоо бас их хамгаалж талаараа бол улсын хэмжээний алдартай сум. Бид ТВ-ийн Уян Баатар одоо ТВ-ийн одоо хамтран хэлцүүлж байгаа манай дээр олон уралдаанчдын газар дээрсэн мэдчихэд үнэхээр гайхажсэн. Юу ч гайхажсэн гэхэлээ уралдаанчдын аюу тэгтээ юм аа. Ямар ч 100 тодны морийг одоо ямар ч төхөөрөмжгүйгээр олсгүйгээр зөвхөн хав хавсан гэдэг тал хэрдэж жагсааж байгаа зэрэг шиг жагсааж байгаа юм биш юм. Энэ тэр ер нь ямар учир байна вэ гэж. Тэгэхээр бид хүнтэй ажилладаг байсан юм. Хүнтэй ажилладаг байсан юм. Ягаад тэр би өөрөө бас нэг анх Монгол Улсын Бүрсүүлийн сургуулийн төгсчээд бид өөрөө багшаар 10 хүнтэй ажилласан. Энэ сургуулийн захирлаар бас түрүүлд ажиллаж байхдаа хүмүүсттэйгээ ойрхон байсан. Хүмүүсттэйгээ бас нарийн бодлоос чаддаг өртөө өөлгүй байдлаар амар нэг юм асуудал байсан. За өнөөдрийн чуулга уулзалт бол энэ хүмүүсттэй сонсдог хүмүүсийн санал бодлоор маш олон төрлөөр гарна асуултаар одоо судалгаа хийчихэн. Энэ судалгаа дээрээсээ бид хүүхдүүдийнхээ санал бодлыг холбогдох одоо ямар юу хөсөж байгааг, холбогдох нэг нэгэн байдлаараас шинэ үеийг хангаж ажиллах санал бодлыг эцэг эх асрам хамгаалагчдаар уяачдаар юу анхаарах хэвтэй юм? Энэ баталгаа юу анхаарах хэвтэй юм? Энэ айлын нэг нэгэн байдал гонцоо хүмүүс гэдэг нь энэ бодлыг хурдан хэрэгжүүлэх боломж чухал хүүхдүүд ерөнхийдөө энэс бас санаа оноо авах. Өөр хүүхдүүдийн мөрчиг хачиргүй шудраг хариултыг өгөх ах хаа гэж байна. Цэцэг хааны хүлэг Зөвлөгөөнд оролцогч унаач хүүхдүүдийн хувьд хурдан морь унахад ямар хүндрэл бэрхшээл гардаг, хамгаалах хэрэгсэл өмсөх нь ямар хэрэгтэй байдаг тухай, морь унсны хөл урамшуулал, хөвөл хүйтэнд морь унахын бэрхшээл, гинтийн шаардлагаар хүний морь унсны эрсдэл зэрэг асуудлаар хүүхдүүдээс тодорхой асуумжийг авч хүүхдүүд өөрсдөө үүн дээр санал бодлоо илэрхийлэн түүнийг шийдвэрлэх арга замаа тодорхойлсон юм а. Мөн аливаа хурал зөвлөгөө уяачд руу чиглэсэн байдаг бол энэ удаа унаач хүүхдүүдэд зориулсан анх дахь зөвлөгөөний хүү болж байгаад оролцогч уяачд сэтгэл хөдлөлтэй байлаа. Унаач хүүхдээ юм бол тэр хамгаалтын хувцс гэдэг нь нэг зарим зүйл байдлаа. Юу хамгаалтын хувцс нь тэр багт байх ёстой. А тэгэхээр яг уу тэр ахнууд яг уу тэр хоёр хүүхд өмнөдөг мөнөө хүүхдээ одоо тэр өөрийнх нь хичээл сургуулийнх нь хувцсмарч гэдэг юм уу тэр одоо хичээл сургуулийнх нь бид ажил тийм тосдын бод өмнөдөг таахан дээр. Тэгээд яг тэр унаач хүүхдийн хамгаалтын хувцс нь тэр маш чухал юм. Юу нэг таны унаач хүүхдийн хамгаалтын хувцс өөр юм Одоо нэг тийм ахтар тийм хүүхдүүд хүүхдийн болохоор тийм их юм шаардлага бол тавьдгүй. Тэгээд өөрхийн хүүхдийн болохоор морио унаал ах нь өөрийнхөө арга хэмжээнд л нэг явдал хамгаалтын хувцсыг үл юм байнга өмсүүлчл авчихдаг. Ер нь уралдаанд бол өөрсөл зөвлөгөө хуралдаан болоод ингээд нэгдсэн юм чухмаар явдаг. Хүүхд төрөөсөө ингээд нэг дүн хандчих. Одоо хүүхд их өөрхөн шттэ. Тэгвэл сургууль ороход 9 сарын нэгэн цугулчаад хичээлээ анхаарах нь цугдангуудад эндлгийн төдий хариг авсан. Тэр журлцсан, энэ тэнд дурлцсан гэж хоорондоо бахархаж ярьдаг. Энэ хүүхдийн зөвлөгөөндөр л одоо энэ хүүхдүүдийг харахад хоорондоо сайхан яриад мөр малаа гэж урдна. Одоо би ийшээгээс сургуульд ороод одоо мамаа ягаад мөр малаа орно гэдэг өнгөрсөн, хөөсөн байдалтайг нь харахад гоё. Сайн байна уу? Өргөл гэдэг. Би одоо 5 жил мөр унжин, чигэр малсан
байх. Дата үйдээ даатуулаа. Энэ бүх юм зааж юм аа. Шаардлага биелүүлж гэн тэн уралдаж би. Одоо ингэж бас дараагийнхаа наадмыг хүлээж авах чий тээ. Дараа нь ямар наадмыг дуулах гэж байгаа юм. Өөрөө Мөн энэ үеэр Монгол улсын Манлай уяаш Содном уралдаанч хүүхдүүд зориулсан уяачдын зүгээс зөвлөм зөвлөгөөнүүдийг өгсөн бол эрүүл мэндийн газраас уралдаанч хүүхдийн эрүүл мэндийн бие бэлтрийн хөгжлийн талаар хийсэн судалгаагаа танилцууллаа. Харин практикал даатгалын зүгээс хурдан морь уралдаанч хүүхдийн даатгал түүний ач холбогдлын талаар зөвлөгөө өгөхөөс гадна хамгийн бага настай 5 удаач хүүхдүүдэд иж бүрэн хамгаалтын хувцсыг бэлгэллээ. Зохион байгуулагчид энэхүү зөвлөгөөнөөс гаргасан санал санаачилгыг хүүхдийн уриалга болго орон нутгийн удирдлага болон уяачдын холбоо олон нийтэд хүргэх юм. Мөн энэ төрлийн зөвлөгөө нь улсын хэмжээнд болон бусад орон нутгийн өмнө зохион байгуулагдаж байгаагүй Хинтэй аймагт анх удаа санаачилсан зохиож байгаа нь онцлог юм аа. Хөтөлбөр үргэлжлэх хурж байна. За согтууруулах ундаа худалдаагаа түүгээр үйлчилгээ эрхлэх тусгаар зөвшөөрөлт үйл ажиллагаа явуулдаг бизнес эрхлэгчдийн зөвлөгөө өндөрлөлөө. За зөвлөгөөнд нийтдээ 200 гаруй ач хүүнэгч байгууллагуудын тусгаар зөвшөөрөл эзэмшигчид бизнес эрхлэгчид оролцсон юм аа. 5-р сарын 27-ны өдөр Чингис Сотно согтууруулах ундаа худалдах түүгээр үйлчилгээ эрхэлдэг тусгай зөвшөөрөлтөд үйл ажиллагаа явуулдаг бизнес эрхлэгчдийн зөвлөгөө болж өнгөрлөө. Энэхүү зөвлөгөө нь Хинтэй веб хуудасаар дамжуулан тусгай зөвшөөрлийг олгох, сунгах хүсэлт ирүүлэх, заавчлагыг танилцуулах, мөн 2022 онд тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүдэд зохион байгуулагдах нэгдсэн хяналт шалгалтын арга хэмжээний мэдээллийг танилцуулах зорилготой юм а. Тэгвэл уг зөвлөгөөний Хинтэй аймгийн засаг даргын тамгын газар, мэрэгжлийн эмнэлгийн газар, цагдаагийн газар, онцгой байдлын газар, стандарт хэмжилтэн хэлтс болоод татварын хэлтснэр хамтран зохион байгуулж байна. Зөвлөгөөний аймгийн засаг дарга Чогсон Жов нэг үг хэллээ. Сайн ажилласан. За энэ ковидын үзүүр бүгдээш энэ сууж байгаа худалдаа үйлчилгээ эрхэлдэг төрийн албаар харжил бүхий хүнтэй юм маань гэдгийг маань бас энэ ковидын үзүүр байдлаас хамтран ажилласан энэ бүх үзүүр юм байдгаа бас энэ талын гээ шилдэг арга болохоор бас нэг төлөөсөө гэж миний хувьд бас үзэж байгаа. За мөн аймгийн бас бүтээн байгуулалтын гол бидтер хийж байгаа бүтээн байгуулалт та бүхэн мэдж байгаа Монгол Улсын засгийн газраас Хинтэй аймгийн түүхэн аялал жуулчлалын бүсдүүд болгосон. Хинтэй аймаг гол юм дээр бол бид дэд үзэсгэлэн рүү анхаарч ажиллаж байгаа. Өнөөдөр та бүхэн ч мэдж байгаа аж ахуй нэгжүүд бол хамгийн төвөгтэй бол бид нар Хинтэй аймгийн дэд үзэсгэлэн асуудал байдаг. Аливаа нэг газар авахд бид нар энэ дээр барилга байшин бариад үйл ажиллагаа явуулсан ихэд тол цахилгаан, дулаан, цэврээс ихсүүлээд бас асуудлууд үүсэх өндөртөг. Тэмж учраас өнөөдөр бид нар Хинтэй аймгийнхаа 18 сумыг төлөөсөн зулантай болгосон. Энэ жилийн хувьд улсын төсөвлөлтөөр 7 сумын хэмжээ цэвэл байгуулмж хийгдэхэд бас төлөвлөе явж байна. Мөн Хинтэй аймагт таахан мэдж байгаа өмнөх жил 7 сард бид цэвэл байгуулмж ашиглалтанд орсон. Үнтэй уялдаад бас 20 гаруй ажлын байр бий болсон. Саяны өдгөө хоногийн өмнө өдөр дулааны станцынхаа шавьыг тавилаа. Дулааны станц маань 26 сарын хугацаанд баригдуулсан гэсэн гэрээт контракттай явж байгаа. Дулааны станц орсноор бид 100 гаруй ажлын байр шинээр бий болох ийм байдлаар явж байгаа. Ингээд ирэхэд бид нар энэ үеийн ажлын нөлөө хийя. Энэ жил бид нар Бохрийнхоо төв коллекторын ажлыг бас хийхэд төлөвлөж байгаа. Төв коллектор маань хийгээд ирэх юм бол бид нар амин Хэвлэн сумынхаа урд хойноос Бохрийн салбар шумуудаар хийх ийм бүрэн боломжтой болоод байна.
Мөн энэ жилийн хамгийн томоохон хийгдэж байгаа нэг бүтээн байгуулалтын ажлууд нэг хоёр дугаар байдлаар гэр ороод руугаа шугам шүлжээ, улаан цэвэр бохирыг татчих байна. Энэ ажлын нэн тендер зарлагдаад гүйцэтгэгчийн шалгуураар ажлын эхлэл явж байна. Энэ маань 2 жилийн хугацаанд хэрэгжээд ирэхээр нэг хоёр дугаар үеийн маань айл өрхүүд хашаандаа одоо сайхан амьдрах юм боловчтой. Бохир цэвэрээр өөрсдөө аваад дулаанаа авчих, төлөөр үйлс усанд явах шаардлагагүйгээр амьдрах ийм өсөлтийг бүрдүүлэхийн тулд томоохон ажлууд энтэй амьдрах бас хийх гэж байгаа гэдэг нь бас хэлье. За мөн Монгол Улсын засгийн газраас бол аймагуудад бол 3 зүйлийг бол нэм шаардж байгаа. За энэ маань бол 1 төр бүмэд байгаа. 2 тул хог хаягдал байгаа. За 3 тул захин гэж байна. За өнөөдөр бид нар төр бүмэд хөдөлгөөнгөө яриад байдаг. Үнэхээр сая их хурлын гишүүдээ нийт 89 багийнхаа 60 гаруй багаар 6,000 гаруй иргэдтэй бас уулзаж бас энэ төр бүмүүдийнхаа талаар би бас уриалж явсан. Мэдээж энэ төр бүмүүдийг бид нар төрийн албаа арчил бид нар тавьж авчихгүй. Энийг иргэдийн оролцоотойгоо аж ахуйн нэгжүүдийн оролцоотой байх. Энтэй амрууд 2022 оноос 2030 он хүртэл 30 сая мөнгө тариалан амлсан. За өнөөдөр та бүхэн мэдж байгаа Монгол Улсын ерөнхийлөгч нэгдсэн үндэсний байгууллагын эмнэлэг дээрээс дэлхийн цагварын өөрчлөлт холбоотойгоор Монгол Улс төр бүмөд тарина гэж амлсан. Энэ амлалтын арга дээр бас хойшлоо ямар шоу байдлаар шоу гэж хэлсэн. Яаж энэ төр бүмөд яаж тарих гэж байна? Ямар ч тооцоо судалгаагүй байна. Гэхдээ энэ тооцоо судалгаа бид нар гаргасан. Энтэй амигт 8 жилийн хугацаанд бид нар төлөв өмнөд гаргацсан. Энэ жил амигхад өсвөлөөр 430 сая төгрөг тавиад бусад сумдууд маань бас тодорхой хэмжээний мөнгө тавиад байгаль орчин дээр бас 200 сая ингээд энэ жилийн хувьд бид нар тэр мөнгө төгрөг тавиад энэ 8 жилийн хугацаанд тэр 30 сая мөнгө тарих тарь суулгасаар анхаарья гэв. Энтэй амигийн хувьд хоёр сумдуудынхаа ОНГ-ийн тоног дөхөрөмж талбай хашаажуулалтыг энэ ажлыг эхлүүлээд ингээд явж байгаа. Бас ангид бас зүүж байсан ажлын нэгжүүдээ ангид сарын нэрийн ус болон ангид сарын нэрийн ус. Тус зөвлөгөөн сумдын засаг даргын орлогч хүнс хариуцсан мэрэгжилтэн тусгай зөвшөөрөлт ажхуй нэгжүүдийн захирлууд гээд нийт 200 гаруй хүний төлөөлөл оролцсон юм а. Хинтэй аймгийн хэмжээнд энэ төрлийн үйлчлэгээний тусгай зөвшөөрөл эзэмшигч 300 гаруй ажхуй нэгжүүд бүртгэлтэй байдаг бай. Хинтэй аймгийн байгалийн бүс бүслөөр цаагаар За аймгийн засаг даргын захирамжаар сэтгүүлх хондоо хоцрол дүүгээр үйлчлэх үйлчлэг аж ахуйн нэгжүүдийн зөвлөгөөнийг өнөөдөр зохион байгуулсан. Ажлын хэсэг байгуулагдаад энэ хугацаанд бас их ажлынхаа зорилтууд энэ зөвлөгөөнөөр ямар асуудал үүсэх вэ? Тулгуурлах асуудал гэдгээрээ төлөвлөгөө хөтөлбөрөө гаргаад ингэ ажиллаж байна. За хинтэй аймгийн хэмжээнд сэтгүүлх хондоо хоцрол дүүгээр үйлчлэх 300 гаруй аж ахуйн нэгжүүд байдаг. За өнөөдрийн одоо зөвлөгөөнд манай 200 гаруй аж ахуйн нэгжүүд оролцож байна. Ер нь 60-70 тай байна гэж ингэж бодсож байгаа. За зөвлөгөөний гол одоо асуудал гэх юм бол нөгөө сохтуул хондоогоор үйлчлэлтэйг олддаг энэ аж ахуйд асуудлууд ярддаг. Цагийн хувьтай холбоотой асуудлууд байдаг, цаг хугацаатай холбоотой асуудлууд байдаг. Мөн одоо сохтуул хондоогоор үйлчлэх өдрүүдийг хориглох асуудлаар гарсан шийдвэрүүдтэй холбоотой асуудлууд, мөн одоо материал мөрдүүлтийн асуудал дээр бас нэлээдгүй одоо гомд төсөлтүүд гараад байгаа. Энэ гомд төсөлтүүдийн шийдвэрлэхийн тулд өнөөдрийн зөвлөгөөний зохион байгуулалт нэгдсэн нэг ойлголт нь төрий. Материалаа яаж хэрхэн бүрдүүлж авах вэ? Журмаар бол 21 хоног өмнө одоо бүрдүүлэх ёстой. Энийг манайх одоо бүрдүүлдгүй хугацаа алддаг. Энэсээ болоод нөгөө хугацаанд төдгөлж асуудлууд гардаг. Үйлчлэлийн стандартын асуудал дээр бас нэлээд анхаарал хандуулдаг. Зөвшөөрөл гаргах энийг одоо бас цааш анхаар үйлчлэхээс ойдыг одоо бидний цалиулах талаас цааш анхаарах хэрэгтэй асуулын зөвлөөр өнөөдөр бүгд нэр ярилцсна гэж ингэж байна. Тэгвэл эдгээр согтууруулах хундаа худалдаалдаг эзэмшигчдийн хувьд голдуу ариг согтууруулах хундаа худалдаалах цагийн хуваар болоод худалдан бордвол хоригдсан өдрүүдтэй холбоотой санал гомдол асуудлуудыг хүнддэг байна. Тиймээс энэ хүү зөвлөгөөнөөр дамжуулан энэ мэдчилэн зарим асуудлыг хилцэж шийдвэрлэх юм а. Хөтөлбөр урагшлах урж байна. За тэр бүм мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд Хинтэй аймагт төрийн болон төрийн бас байгууллага мод тарих хөтөлбөрөнд идэвхтэй оролцож байна. Энэ удаад Монгол Улс Вьетнамд төрийнчд үйлдвэрийн газраас 500 ширхэг модыг бухтай цэцэрлэгт хүрээлэн тариаллаа. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авч үзнэ.
Хинтийн аймагт тэр бүм мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд 2030 он гэхэд 30 сая мод тарж ургуулах зорил тавин ажиллаж байна. Төр хувийн хөвшил хамтран Хинтийн аймагт мод тарих хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байгаа бөгөөд энэ удаад Монгол Улс Вьетнамд төрийн өмчөд үйлдвэрийн газрын Борондор уулын байжлах үйлдвэрийн залуучуудын зөвлөлийн 40 орчим залуус Чингис хотын өнгөзөмжөд бодтой хувь нэмэр оруулж бухтай цэцэрлэгт хүрээлэн 500 ширхэг хайласыг тариаллаа. За өнөөдөр одоо танай компанийн 500 ширхэг мод Хинтийн аймгийн Чингис хотын төв Бухтаа сайдд тархаж ашиг байна. Тэгэхээр ямар төрлийн модыг тарьж байгаа вэ? За ингээд тэр бүм модны хүрээнд бас тарьж байгаа юу? Энэ талаар мэдээлэл өгвөл. За тийм. Одоо манай Монгол Улс төвтмөд төрийн өмчт үйлдвэрийн газар болон за үйлдвэрийн газрын харьяа Борондор уулын байжлах үйлдвэрийн залуучдын хөгжлийн зөвлөлийн төлөөлөл болох нийт 40 орчим залуучууд өнөөдөр Хинтийн аймгийн Чингис хотод хайлаас гэдэг модыг нийт 500 гаруй мод одоо тарьж байгаа. Энэ ажил маань бол одоо тэр юм мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд хийгдэж байгаа юм ажил байгаа. Дээр нь бас манай төрөөмж төрлийн газрын одоо нийгмийн хариуцлагын хүрээнд гэж хэлж байна. Ийм ажил бидрэ одоо өнөөдөр хийх гээд ирсэн байна. Ер нь Хинтийн аймгаас гадна ер нь нийгмийн хариуцлагын хүрээнд мод тарих ажлыг хаана хаан зохион байгуулж байгаа вэ? Монгол Улс Метбид яг тэр бүм модны хүрээнд ер нь хичнээн мод тарьсан байна. За тэр модны хүрээнд манай үйлдвэрийн газарт нийт 2 сая мод тарихаар одоо авсан байгаа. Тэгээд энэ хүрээндээ бол Борондор уулын байжлах үйлдвэр дээр тарьж байгаа. За мөн шижир алт талтны үйлдвэр уу Төв аймгийн Заамар сумын хайласт багт мод тарьж байгаа. А мөн одоо Хинтийн аймгийн Дадал болон Хойд одоо ойн бүсэд тийм ээ сүйтсэн ойг сэргийх чиглэлээр бас ийм нэлээдгүй ажлыг хийж байгаа. Борондор дээр хідэ тарьсан байна. Борондор дээр одоогоор тэр тоог нь сайн мэдэхгүй байна. Зойч ханаа тиймээс зой сонсоо. Баярлалаа. За Монгол Улс төвтмө төрөмжт үйлдвэрийн газар мөн одоо түүний харьяа Борондор уулын байжлах үйлдвэр энэ залуучдын хөгжлийн зөвлөлийн нийт одоо 40 орчим залуучууд өнөөдөр Чингис хотод тэр бүм мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд нийт 500 орчим модыг тарихаар одоо ирсэн байна. За үйлдвэрийн газрын хүрээнд бол 2022 онд нийтдээ 106 мянган мод тарихаар одоо төлөвлөсөн. Ингээд нийт одоо тэр бүм мод үндэсний хөтөлбөрийн хүрээнд бол нийтдээ 2 сая мод тарих юм төлгөөтэй байгаа. Хан одоо модууд нь хаана хаанаар тарихаар болж байна? За энэ жилийн тухайд бол Борондор уулын байжлах үйлдвэр дээр 89 мянган мод. За Сүв аймгийн Заамарсан буюу шижир алт талтны үйлдвэр дээр 17 мянган мод тарихаар ингээд төлөвлөгдөөд харын тариалтаа эхэлсэн явж байгаа. Эхэлсэн. За Хинтийн аймаг аймгийн иргэдийн төлөөлөгчдөө хурлаараа 30 сая мод тарьж ургуулах юм төлөвөөр гарч ажиллаж байгаа. За үүний хүрээнд төр хувьчлийн түншлэлийн хүрээнд бол өнөөдөр бол Монгол Орос Цэвэтмент компани бол Хинтийн аймаг 500 модыг одоо тарихаар Монгол Орос Цэвэтмент компани дэргэдэх залуучуудын байгууллага нь одоо ингэж өөрсдийн итгэх санаачлагаа ингэ тарьж байна. Мөн одоо төр хувьчлийн түншлэлийн хүрээнд MCS компани бол Монгол улсын хэмжээнд нийтээ 40 сая мод тарих хэвээр. Үүний бол одоо 30 саяыг нь манай Хинтийн аймагт одоо тарихаар урьдсан байдлаар газраа үзээд аймгийн удирдлагуудтай уулзаад хэрхэн яаж ажиллаа эхлүүлэх талаар төлөвлөгөө гаргаад ингээд ажиллаа саяхан явсан. Цаашлаад бол Хинтийн аймаг бол зөвхөн төрийнхэн байгууллагын ажилтнууд гэлтгүү, айл өрхүүд гэлтгүүгээр төр хувьчлагыг түншлэлээр бидний энэ өнөөдрийн жишээний дагуу томоохон компаниудыг одоо урьж оруулах ийм бодлого барьж байгаа. Цаашдаа ч бас нэмэгдэх байх гэж ингэж бодож байгаа тийм. Чингис хотын тухайд 2030 он гэхэд 60 сая мод тарих даалгавартай бөгөөд энэ жилийн тухайд 60 мянган мод тариалах төлөвлөгөө гаргаж өнөөдрийн байдлаар 10 мянган гаруй модыг тарьжээ. Мөн Хинтийн аймагт үйл ажиллагаа явуулдах хувийн томоохон аж ахуйн нэгж нийгмийн хариуцлагынхаа хүрээнд мод тарихаар босныг нэг нь MCS Group 30 сая модыг Чингис хот болон Үлзий тосгонд тарьна хэмээн Чингис хотын орлогч дарга Батэрдэн ярьж байна. За Чингис хотод нийтийн эзэмшлийн зан талбай энэ талбайд одоо аж ахуйн нэгж байгууллагууд нь энэ жилийн хугацаанд 1,000 мод тарих байгаа. За мөн одоо MCS одоо Монгол Улс Вьетнамс гадна том том компаниуд ер нь яаж тариалах хүсэлтэд илэрхийлсэн байгаа бол. За юуны өмнө өнөөдөр бас энэ манай бухтаа цэцэрлэгт хүрээлэнд 500 ширхэг хайлаас тарьж байгаа. Монгол Улс Вьетнамд нэгдлийн
мөн энэ Борондрын уулын байжуулах хөлтөрийн залуучуудад талархал илэрхийлье. Манай Хэрлэн суман дээр бол энэ жил MCS Group бас NTM-ийн хэмжээнд 30 сая мод тарья гэдэг үлзий тосхон дээр болон Хэрлэн суман дээр тодорхой газруудад одоо мод тарихаар болоод ингээд явж байгаа. Модны тарилттай ажлууд бол эхэлчихсэн. Яг хөө Хэрлэн сум Чингис хотын үед энэ хавар бол бид нэг нийтдээ 70,000 гаруй модыг аж ахуй нэгжүүдэрэ тариулаад байна. За айл өрхүүдийнхээ дунд бол айл өрх болгон 5 мод тарих урайлга төвшүүлээ. Ташаандаа сайхан амьдрах урайлгыг айл өрх болгондоо тараасан. За одоо манай хэсгийн ахлагч багийн ажилтнууд бол айл өрхүүдтэй бас давхар ажиллаад ингээд одоо тухайн одоо чиглэлээр ажиллаад зохион байгуулалт явуулж байна. Ер нь бол Хэрлэн сум энэ одоо тэрбум мод үндэсний хөдөлгөөний хүрээнд бол 2030 оны хүртэл бол нийтдээ 6 сая мод тарина. За энэ 6 сая мод энэ жил бол бид нэр 60,000 мод тарихаар төлөвлөлөөд. За эхний одоо хаврын тарилт дээр бол дунджаар одоогийн байдлаар бол нэг 100,000 мод тарьсан ийм байдалтай. За мөн одоо мод үржүүлгийн талбайг бид бүхэн Хэрлэн сумынхаа аж ахуйд түшиглээд нэг га газарт байгуулсан. Цаашдаа бас залгуулад дахин одоо мод үржүүлгийн талбайнуудыг байгуулахар төлөвлөө явж байна. Гол нь бол одоо тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг амжилттай хэрэгжүүлэх гол одоо ажил бол мод үржүүлгийн газруудыг байгуулах. За мөн одоо услахаа арчилгааны одоо ажлыг бол оновчтой зөв зохион байгуулах байдаг. Тэгээ өнөөдрийн энэ бугтаа цэцэрлэг төрөлд тарьж байгаа энэ 500 ширхэг хайласны хувьд бол миний хувьд бид бүхний одоо хувьд бол бас олзорох чинь. Ягаад гэхээр бид бол хотынхоо одоо төвийн одоо сошиалын бүсийн нийтийн эзэмшлийн цэцэрлэг төрөлнгүүдийн ирээдүйд бол одоо ийм хайласан мөн одоо шар байсан ийм гоёлын одоо модод тарьж хашаажуулах зорилготой. Цаашдаа бол одоо юу гэдэг янзрын одоо төмөр ийм хашаанаас татгалзна гэсэн зорилготой байгаа учраас эхний ажлыг маань сайхан дэмжиж ингээм хамтраа ажиллаж байгаа энэ хамт олонд одоо талархал илэрхийлье. Баярлалаа. Сайн уу тамгын дараа. За Чингис хотын аж ахуй нөхцөд өнөөдрийн байдлаар 7000 орчим модыг өөрийн эзэмшлийн талбай болон нийтийн эзэмшлийн талбай тариасан бол өрхүүдийн тухайд 5 ширхэг мод айлбар тарихаар хуваарлжээ. За цаашид Чингис хот мод үржүүлгийн талбайтай болох мөн тарьсан модоо услан арчлах оновчтой зохион байгуулалтыг хийх юм байна. За ковид цар тахлын үед Монгол Улсын засгийн газраас айл өрх аж ахуй нэгжийн цахилгааны төлбөрийг хөнгөлт үзүүлжсэн бол за 5 сарын 31-ээр хөнгөлөлт тасалбар болж байгаамаа. За энэ хөнгөлтөнд дуусах болж байгаа учраас ирэх сараас иргэд цахилгааныхаа төлбөрийг өөртөө төлж эхэлнэ. Энэ талаар мэдээллийг одоо хүлээн авч үзнэ үү. Ковид цар тахлын үед төрөөс олон төрлийн хэрэглээний зардал их чөлөөж иргэд уусаа цахилгаан хог төрч бүхэл зээлийн төлбөрөөр хүртэл хойш тулах боломж өвөрдсөн. Тэгвэл хөнгөлтөө зарим шийдвэр дуусгар болж цахилгааны төлбөр иргэд өөртөө төлж эхлэх гэж байна. Энэ тах мэдээлэл хинтээ цахилгаан түгээх сүлжээ салбарын инженер Ариуна мэдээлж байна. За Монгол Улсын засгийн газраас айл өрхийн цахилгаан эрчим хүчний төлбөрийг 2022 оны 1 сарын 1-ээс 5 сарын 31-ний хүртэл одоо орон сууцныг нь 250 кВц-аг за гэр оролцоох нь 350 кВц-аар бол хөнгөлөх одоо энэ хөнгөлт маань 5 сарын 31-ээр бол дуусч байгаа. За ингээд 5 сард хамгийн эцсийн тоолрын заалтыг аваад програмд оруулад ингээд таны 6 сард төлөх цахилгаан эрчим хүчний шин төлбөр бол 5 сарын одоо цахилгаан эрчим хүчнээс илүү гарсныг нь та төлнө аа илүү гараагүй тохиолдолд та бол хогны хураамж телевизийн хураамжийг ингээд төлөх нь. Одоо яг та бол цахилгаан эрчим хүчнийхаа төлбөрийг бол 7 сараас эхэлж төлбөрөө төлж эхлэх нь гэж ойлгож байна. За хогны хураамжийг 2022 оны 1 сарын 1-ээс ерөөсөө манай засгийн газрын хөнгөлтөй холбогдуулаад авахгүй байсан. За ингээд энэ 5 сараас эхлээд нөхөж авч байгаа. За 80,000 төгрөг айл өрхүүд дээр бол энэ сар бол авч байгаа. Энэ болохоор 1 сарын болон 4 сарын хогны хураамж 2-3 дугаар сар болон 5 дугаар сарыг ингээд нөхөд хагас жилийн өмнө бүрэн авч дууснаа. Тийм учраас та бүхэн бол энэ 80,000 төгрөг авч байгаа нь хогны хураамж гэж ойлгох хэрэгтэй. Бас хэрэглэгчид бас яагаад гинт 80,000 төгрөг авчив? Бид нэр сөөхтөр өгдөг энэ төргээд бухимдаад орон сууцны хэрэглэгчдийг бухимдаж байгаа. Тэгэхээр сууц өмчлөлтийн холбооноос бол тэр дундын өмчлөлийн цэвэрлэгээ үйлчлэгээ бусад үйлчлэгээтэй холбоотой төлбөр бол хинтээ бас компаниар 100,000 төгрөг авахул тийм ээ. Тэрэнд бол хогны хураамжийн төлбөр бол ордгүй юм билэ. Тэгэхээр манай цахилгаан эрчим хүчний төлбөр дээр бол авах хүсэлтэй Чингис хотын захирагчаас бол хүсэл гаргасны хүрээнд одоо ингээд хамтран ажиллах гэрээ байгуулад ингээд авч байгаа шүү.
За мөн цахим орчин дэг хүндрэх хүчтэлдоор барилга барих гэлээ гэсэн шүүмжил өрсний дагуу барилга байж байгаа Чинбат компаниас бид тодруллаа. За мэрэгчийн хүн энхүү ярьж байна. Эрчим хүчний тусгай зөвшөөрөлтэй, барилгын тусгай зөвшөөрөлтэй. Манайх энэ 2022 оны 2 сарын 1-нд эрчим хүчний яамтай гэрээ байгуулж энэ ажлыг авсан байгаа. Ажил эхлэх зөвшөөрлөг бол 4 сарын 8-нд аваад энэ барилгынхаа ажлыг бид нар 5 сарын 10-нд хийсэн байгаа. Тэгээд яг харахгүй энэ одоо та бүхэн харж байна. Энэ манай энэ өргөн гудамжаар энэ 4 ширхэг өндрийн шугам явж байгаа. Энийний гол зайнд бид нарт газар өгсөн. Энэ зайгаа энэ зайндаа бид нар өнтэй энэ ажлаа явуулж байна. Тэгэхээр яг харахгүй энэ хашаага сунгаж ий шиг нөгөө барилгын материал гэдэг чинь зөндөө олон тооны материал байдаг. Тэгэхээр энийг хураахад заавал ий шиг сунгах шаардлагатай болол энийг барьсан л да. 2022 оны 5 сарын 10-нд хийсэн ажил энэ 6 сарын 10-нд гээд барилгын ажил дуусах юм. А 6 сарын 10-наас үргэлжлүүлээд цахилгааны тоногдлыг шинжилж тавих ажлууд хийгдэв. Ерөнхийдөө манай төс гэрээсээ хугацаа бол нэг жилийн хугацаатай. 22 оны 2 сарын 1-нд хийсэн, 23 оны 2 сарын 1-нд дуусна. А тэгвэл бид нар өвөл их ачааллын үеэс ажлаа дуусгачих төлөвлөгөөтэй ажиллаж байна. Энэ ажлыг хийж дуусгаснаар одоо энэ өргөн гудамжинд байгаа энэ дөрвөн агарын шугам байгаа шүү дээ. Энэ өндөр хүчлийн агарын шугам. Энэ маань бүгдээрээ энэ бидний барьсан байгууламжинд холбогдох ёстой. Аа үргэлжлүүлээ. Тэгээд ишигэ бүтээн байгуулалтанд энэ газар мацуу чиглүүлэгдөө цаашгаа явах бах. Тэгээд ерөнхийдөө хиттэй болвол энэ Хинтээ аймгийн эрчим хүчнд одоо голдож болох аюул эрсдэлээс урьдчилан сэргийлж бид нар энэ ажлыг хийж байгаа. Эрчим хүчний яамнаас мань энийг дэмжиж бид нарт ажиллаж байгаа. Мөн Хинтээ салбарын эрчим хүчнийхэн дэмжиж ажиллаж байгаа. Дашрын тэлхэд бас ганц нэг сошиалор янз янзын мэдээлэлүүд явж ирсэн байж магадгүй. Энэ бүхэн дэлхэд бас бидний зэ хэмжээгээ шалтгаалаад барилга байгууламж барихад маань юу яд юм байна л да. Нөгөө өндөр машин тэрэг маань помп гэж одоо өргөн тэр маань энэ өндрийн шугамд хүрчих гээд болохгүй. Тийм болохоор энэ хойд урталтаа нэг юм зай гаргаж том машинуудаа оруулахгүй бол бас болохгүй. А бусдаар бол бид нар хашаа хороо бүхэнд одоо барьцсан. Тэгээ иймэрхүү байдалтай л ажиллаж байна. Зэнхүү барилгын эрчим хүчний байгууламж учраас асуудал үүсгүй юм байна. Харин ч эсрэгээр тус өргөн гудамжаар явсан олон тулгуурт цахилгаан шонг нэгтгэж тус байгууламжид холбосноор цахилгааны уналтгүй эрчим хүчээр хангах том их үүсэл бий болно хэмээн хэлж байна. Зөндөрхан мэдээлэл хэлбэр спортын мэдээг үргэлжлэх хурж байна. За Тэмүүлчин цогцлбор сургуулийн түүхт 60 жилийн эрх намар зохион байгуулагдана. За түүхт айн хүрээндээ үеийн төгсөгчдийн дунд Тэмүүлчин кафе сагсан бөмбөгийн тэмцээнийг энэ амралтын өдрүүдэд зохион байгууллаа. За тэмцээнд нийт 26 төгсөлтийн 40 гаруй баг тамирчид өрсөлдөж шилдэгэ шалгаруулсан байна. Заатынхаа одоо энэ баруун талынхаа хаалгаар ороод 97 өмнө хамгийн зал руугаа ороод цаагуура ингэж тойроод хойдлоо очиод зогсох байгаа шүү. Хэрлэн сумын Тэмүүжин цогцлбор сургууль нь байгуулагдаад өдгөө 60 жилтэйгээ золгож байна. 60-60-ны түүхтэй тус сургууль айн хүрээндээ Тэмүүжин кап сагсан бөмбөгийн тэмцээнийг үе үеийн төгсөгчдийнхээ дунд зохион байгууллаа. Тэмцээнд хамгийн ахмад болох 1997 оны төгсөлтөөс эхлээд 2021 оны төгсөгчд хүртэл оролцсон юм. Тус тэмцээнийг 2000 болоод 2011 оны төгсөлтөд хамтран зохион байгуулж байгаа бөгөөд нийтдээ 26 төгсөлтийн 40 гаруй баг тамирчид оролцлоо. Манай сургууль анх 1962 онд Хинтээ аймгийн үлгэр жишээ баг сургууль гэдэгээр анх одоо үйл ажиллагаагаа эхэлж байсан. Тэгээд 1972 оноос 8 жилийн дунд сургууль, 1995 оноос 10 жилийн 3 дугаар сургууль, 2002 оноос Тэмүүжин төгсөж байсан. Тэгээд энэ онд бид 60 жилийнхээ ойг тэмдэглэв. Тэгээд энэ ажлынхаа үр дэл болгоод манай төгсөгчд санаачлаад Тэмүүжин кап сагсан бөмбөгийн тэмцээнийг зохион байгуулж байна. За энэ удаагийн тэмцээн 97-оос 2021 оны төгсөгчд оролцож байгаа. 56 төгсөл оролцож байгаа. Одоо 1994-оос одоо дээш оны төгсөгчдийн дунд манай 1994 оны төгсөгчд одоо волейболын тэмцээн зохион байгуулах дараа нь тэгэхээр манай ахмад төгсөгчд бас хүлээж агараа. Удахгүй одоо манай 94 оны сарамжийн агштай аянгийн хамт олноос удирдамжаа батлуулаад ингээд ахмад төгсөгчдийн тэмцээнийг зохион байгуулах. Мөн тэмцээний нээлтийн үе
үеэр сургуулийн үе үеийн шилдэг төгсөгчдөд шагнал гартуулахаас гадна зохион байгуулалтад хамтарч ажилласан багш төгсөгчдөд хүндэтгэл үзүүлсэн юм аа. Баран жилийн бүгдээ Тэмүүжин төгсөгчдийн сургуулийн үе үеийн төгсөгчдийн зохион байгуулж байгаа Тэмүүжин КАП Сагсан бөмбөгийн тэмцээнийг 2000 оны төгсөгчдөд 2011 оны төгсөгчдөд хамтран зохион байгуулж байна. Энэхүү тэмцээнд нийтдээ 25 төгсөлтийн 44 баг оролцоод өнгөртэй 200 нэмэгтэй 100-аар одоо ингээд 2 өдөр сайхан одоо нөхөсөг тоглолт байна. Болохоор бачаа өнгөртэй арга нээлттэй сайхан боллоо. Шинэ хүмүүсийн ирсэн байна. Үе үеийн төгсөлтнөр ирсэн байна. 1997 онд анх 10 жилийн сургууль болоход анхны одоо 10 жилийн сургуулийнх нь ирсэн байна. Цогцлбор сургууль болсон 2003 оных ирсэн байна. Тэгээд ингээд нийт одоо хүрлцэн ирсэн баг тамирчид айн гамдаг сайн сайхан хүсэн өрөө Тэмүүжин КАП тэмцээнд одоо 2018 онд багцсан байгдсан байгаа. За тэрнээс хойшоо бүгд цаг тахалтай холбоотойгоор зохион байгуулалт байж байгаа. Сая 60 жилийн хойно 2000 он бол 2011 онд манай төгсөлтөөсөн Тэмүүжин КАП тэмцээнд зохион байгуулж байгаа. А ер нь одоо энэ одоо 2 жилдээ нэг удаа зохион байгуулалт хийсэн нь өөрөө зохион байгуулалт яваа. Одоо өнөөдөр бас суудлын болон ангийн найзууд хамт олон уулзлаас 2 өдрийг их тийм дурсамжтай сэргүүлж байна. За энэ жил бол бүрэн төгсөл болгоноос бүх багуудыг бас оруулахыг бодож бид хүмүүс бас зорьсон байгаа. Яагаад гэвэл намраас манай сургуулийн 60 жилийн ойтой учраас одоо нийт төгсөлтөө бас энэ ойн бүрийн 10 жилийн бас оруулахыг бас бүтэн зорьсон. Энэхүү тэмцээн анги хамт олон хоорондоо өрсөлдөж 2 хоногийн турш спортоор амсгалсан өдөр байгаас гадна нөгөө талаараа олон жил уулзаагүй багш авуудыг холбсон нөхөрсөг тэмцээн болж өнгөрсөн юм а. Тус тэмцээний Тэмүүжин цогцлбор сургууль төгсөгчдийнхээ дунд 2 жил дараалан зохион байгуулж байсан гэдэж энэ удаан ойн хүрээнд гэдэг утгаараа өргөн цар хүрээтэй өндөр зохион байгуулалттай ийхүү зохион явуулж байгаад төгсөгчд болоод багш нарын хувьд сэтгэгдэл өндөр байсан юм а. Санаа тавхдын өдрийн мэндийн хүргэе. Намайг Эрдэнэцэг гэдэг. Би Тэмүүжин цэлбэр сургуульд 1996 оноос эхлээд тасралтгүй 26 жил түүх нийгмийн ухааны багшаар ажиллаж байна. За миний хувьд л өөрөө бас энэ сургуулийн 1990 оны төгсөгч байгаа. Тэгэхээр миний амьдралын одоо бараг ихэнх жилүүд энэ сургуультай холбоотой байгаа. Миний амьдралын түүх бол энэ сургуулийн түүхтэй холбоотой гэж хэлж болно. За өнөөдөр бол миний хувьд хамгийн сайхан өдөр байна. Хамгийн бахархалтай, хамгийн амгшилттай, хамгийн үнэхээр сэтгэл маш их хөдөлсөн юм өдөр байла. Яагтвэл би одоо энэ сургуулийн 97 оны хамгийн анхны төгсөгчтөөс эхлээд одоо яг багшчил орж ирсэн учраас бүх энд ирсэн бүх хүүхдүүд намайг сайн байна уу багшаа, сайн байна уу багшаа гэх хамгийн сайхан байла. Тэгээд манай сургууль төгт одоо 60 жилийн байгаа энэ одоо намар тэмдэглэх гэж байна. Тэгэхээр энэ 60 жилийн байгаа хүүхдүүд бид нар манай сургуулийн одоо хийж байгаа томоохон ажлуудын нэг бол энэ Тэмүүжин КАП 2022 бол тэмцээн юм аа. Тэгээд энэ тэмцээн бол үе үеийн төгсөгчдийн хооронд нь уулзсан очруулсан, баярлуулсан, бэлхүүлсэн тийм ээ. Тэгээд дээр нь одоо энэ Тэмүүжин сургуулийн төгсөгчтэй төгсөгч гэдгээрээ бахархах ийм сайхан одоо ажлыг л хийж байгаа одоо 2000 он болон 2011 оны төгсөгчтэй бол маш их баярлаа гэж багш нь хэлээ. Энэ жил одоо манай сургуулийн түүх 60 жилийн өдөр тохиож байна. Тэгээд 60 жил гэдэг үлээр бас өөр тогтсооч 160 гэж хэлдэг байсан. Аа ер нь бол байгуулалтаа 60 жил за 10 жилийн одоо төгсөлтөө болоод 25 жил болж байна. Тэгээд би бол хоёр төвийнхэн төгсөлтөө. Миний өмнө 97 оноос бид нар ч бас хамгийн анхны гараа төгсгсөн. Тэгээд одоо 97, 98 он гэдэг чинь бол одоогоос бид нар ч 24 жилийн өмнө төгссөн. Гэхдээ ямар ч үсэн залуучуудаа мөр зэрэгцээ сургуулийн хавьд оролцож байна. Тэгээд манайх бол эрэгтэй эмэгтэй хоёр өвөрдөд бүхэн багаар оролцож байна. Тэгээд тэмцээний зохион байгуулалт маш өндөр төвшин тохой болж байна. Миний ойлгож байгаагаар бол сүүлийн одоо 24 төгсөлтийн 50 орчим баг тамирчид оролцож байгаа гэж ойлгож байна. Тэгээд энэ жил үндсэн арга хэмжээ бол төсөлтийн манаар 60 жилийн арга хэмжээ бол 9 сар болж байна шүү. Тийм учраас энэ одоо 60 жилийн өгцсөн энэ арга хэмжээ бол цаашдаа төгсөлтийн холбоогоо илүү сайн бат бэхжүүлэх, төгсөлтийн хоорондын уялдаа одоо бие биенээ дэмжих асуудал нь нөгөө бас бүтгэж болсон ихний арга хэмжээ ойлгож байна. За манай энэ тэмцээн одоо 2 дахь удаа зохион байгуулж байгаа. За манай төсөлтийн үед бас 2018 зохион байгуулалтаас оролцож явсан. Манай төсөлтөөс тэгээд тэр тухайн үедээ санх ихтэй бид чинь нөлөө олон төсөлтөд хамруулад ирсэн. Тэгээд өмнөс холбоолоод одоо ингээд 2 төсөл боёо дээд доод үеиг одоо ингээд хамтран зохион байгуулахын тулд одоо бид хэд бас ингээд анхны 2018-аас хойш одоо 2 төсөлтийг одоо ороод 2000 одоо энэ жил 2000-аас болон 2010-ын төсөлтийг зохион байгуулж байгаа. Цаашдаа ирсэн бид бас энийг аль болох 2 төсөлтийг нэг нэг бас холбож яхаар ингээд зохион байгуулалт хийж байгаа. Тэгээд нөгөө төгөр энэ жилийн үед бол нөгөө
бас манай төмөрчгийн 60 жилийн тухай жоо болгодог цохон байгуулж байгаа бас өмнө тэмцэн байгаа талцгүй тийм олон төсөл хийсэн байна, олон хүмүүс ирсэн байна. Тийм бол нөгөө багын ялангуяа 10 жилийн гэдэг чинь 10 жил цаг байна. Одоо зэрэгчс ус ангийнхан гэж зурж байгаагаараа үсэтгээд нэлээд онцлог байна. Тэгвэл тэмцээний эрэгтэй ангиллыг Идэр залуу нас гэж хоёр уваа явуулсан бөгөөд Идэр насны ангилалд 2008 оны төгсөгчд алтан медаль, 2005 оны төгсөгчд мөнгөн медаль, 2001 оны төгсөгчд хүрэл медалийг эзэлсэн бол залуу насны төрөлд 2020 оны төгсөгчд алтан медаль, 2009 оны төгсөгчд мөнгөн медаль, 2014 оны төгсөгчд хүрэл медалуудыг тус тус эзэллээ. Харин эмэгтэй ангиллалд 2020 оны төгсөлд алтан медаль, 2021 оны төгсөлд мөнгөн медаль, 2005 оны төгсөлд хүрэл медаль эзэлдэг шалгарсан юм. Тэмүүжин цогцлбэр сургууль нь ой хүрээндээ 1997 оноос доош төгсөгчдийн дунд гар бөмбөгийн тэмцээнийг зохион явуулахар төлөвлөд байна. Тухайн тохиогоо нийлүүлэн ангийн багшаага овогдсон аанаа одоо сахилга бүлдэж томоогдож явсан гинэн нас чинь яг л кино зураг өнгөрч байгаа юм шиг багштайхын үдний өмнө хүйгээд өнгөрлөө сайн. Өндөрхан мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эндрүүд өндөрлөж байна. Маргааш мэдээллийн хөтөлбөрөөр эргэн уулзлаа. Баяртай.